улсын хурлын одоо энэ намрын чуулга нарын юм уу хорийн чуулга нарын элэгний ЦВЦ вирус хорт хавдартай холбоотой асуудлыг бүр цогцоор нь нэг авч хилцэх зайлшгүй шаардлага байна их хурлын дараа. Засгийн газрын сайд нарыг байлгаж байгаа энэ ер нь ганц эрүүл мэндийн яамны ч асуудал биш болж байна л да. Хүн судаж хаа хөнгөн үйлдвэрийн яам, боловсролын яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам одоо бусад яамдыг байлгаж хаад ингээд цогцоор нь хилцэхгүй бол ер нь жоохон харанг дилдсэн төвшөнд одоо байгаад байгаа. Өнгөрсөн энэ 7 хоногийн 2 дахь өдөр нийгэм бодлогын байнгын хороогоор бид хорт хавдрын өнөөгийн нөхцөл байдал цааш авах арга хэмжээний талаар сонссон. Сая бас статистикийг харахад хорт хавдрын өвчлөөр ингээд үзүүлэлтүүд 1 2 3 гэж байгаа ч гэсэн энэ нь яг эрт илрүүлэлт онцлогоо гэд бас орон даяар энэ ажиллагаанууд бас сайн явж байгаагаар илрүүлэлт нэмэгдэж байгаа гэж нэг талаас бас тайлбарлаж болохоор байгаа ч нөгөө талаасаа хавдрын өвчлөл өссөн үзүүлэлтээ тэр дундаа хөдөө орон нутгаас бас өссөн үзүүлэлтээ байгаад байгаа нь бидний бас ууж идэж байгаа нөгөө одоо ерөнхий чин санаачлаад яриад байгаа хүнсний аюулгүй байдлаа холбоотой асуудал за агаар хөрсний бохирдлын асуудал бол бүр хамгийн чухал байна л да. Тэгээд нөгөө өнгөрсөн борооны хойноос цув нөмрөвгчээр бид бүх юм өнгөрсний дараа хүн хүнд өвчлөсний дараа эдгэх тухай за энэнийг дагаад ямар их орлогоороо эд хөрөнгө баялгаараа эрүүл мэндээрээ олон мянган өрх яаж хохирж байгааг бид харж байна л да. Одоо жишээлбэл 2021 онд 0-аас 19 насны 115 хүүхдэд хорт хавдрын шин тохиолдол бүртгэгдсэн гэж байгаа. Энийг 37% нь цусны, тарих мэдрэлийнх нь 15% гэдэг. Тэгэхээр яагаад энэ үзүүлэлтийг ингээ хараад өцгөд үнэхээр харамсмаар үзүүлэлтүүд байна. Тэгэхээр цусны тарих мэдрэлийн энэ хүүхдийн хорт хавдар ингэж нэмэгдэж байгаа шалтгааныг та бүхэн маань яаж харж байна? Бид эндээс одоо яаж урьдчилан сэргийлэх үү? Өнөөдрийн байдлаар яг энэ хүүхдийн хорт хавдрын өвчлөл төр дотоод төр яг дотоодод эрүүл мэндийн даатгалын сангаас болоод зарцуулж байгаа санхүүжилт хийж байгаа ажил юу байна вэ? Үнэхээр харамсалтай нь одоо багасаа хорт хавдраар өвчлөөд эхлээд энэ хүмүүс маань за эмчлэгдээд явна ирээдүйд ямар болох вэ? Эмчлэгдэж чадахгүй 2021 он 55 хүүхэд хорт хавдрыг улмаас нас барсан юм аимшигтай статистик үзүүлэлт байгаа байхгүй юу? Хичнээн арга хэмжээ авж байгаа ч гэсэн тэгэхээр энэ бусад улс орнуудын жишгээс хараад ахад тэр за хагалгаа мэс заслын ажлыг манад сайн хийж гэхэд энэний дараах нөгөө химийн тариа болон тэр дараагийн арчилгаанд нь илүү алдаа оноо байгаад байна гэдэг эмчнэр яриад байгаа. Тэгэхээр бид нар яаж энд анхаарах уу гэдэг асуудал их чухал байна. Нэг энтэй холбоогүйгээр бас эрүүл мэндийн сайд дээр нөгөө хөгжлийн мэрэгчлэлтэй хүүхдүүдийн сажилттай хүүхдүүдийн асуудал дээр засгийн газар маань ямар бодлого барьхаар болж байна? Ирэх 7 хоногийн засгийн газрын хурлаар асуудал орох ч гэсэн та бас энэ эсгэгчүүдтэй ингээд өдөр болгон баг уулзж байгаа юм байна. Энэ асуудлыг яаж хэрхэн шийдэгч байна вэ гэд энэ хоёр асуулт нэг хариулт авахыг хүсэж байна. Баярлалаа. За 81 сэрэж үеийн хөлцөө төрүүлэмдээ сайжруулъя. За аюунчим гүчний асуултанд хариулъя. За хорт хавдрын үед бол ганцхан бас манай улсад ихсэж байгаа зүйл биш. Энэ дэлхийн нийтээр бас энэ улс орны эдийн засаг эрчимтэй хөгжиж байгаа энэ цаг үед бол бас энэ өвчлөл маань зөвхөн хорт хавдар гэхгүй халдвар тулан халдвар тус өвчлөл бас нэмэгддэг. За үүний нэг нь бол яалтчих нь хорт хавдар байгаа маа. За манай улсад жилдээ 120-130 хүүхэд шинээр хорт хавдраар онцлогддог. За үүний бас дилинкэн та бас сайн хэллээ. Дилинк нь ялангуяа энэ цусны үед хорт хавдрууд байдаг аа. Энэ дээр хамгийн гол хүчин нөлөөлж байгаа хүчин зүйл гэх юм бол маш олон хүчин зүйлүүд байгаа. За мэдээж хамгийн гол нь бол энэ ялчгүй хүнсний хэрэгтэй, хүнсний бүтээгдэхүүн, хүнсний гаралтай бүтээгдэхүүнүүд байна. За дээрэс нь энтэй холбоотой энэ хүнсний бүтээгдэхүүний сав баглаа боодол гээд маш олон хүчин зүйл дагаж байдаг учраас ялчгүй энэ нийгмээ дагаж бас энэ өвчлөл нэмэгддэг юм онцлогтой. За тийм учраас бид нар ер нь бусад салбаруудтайгаа хамтарч энэ нөлөөлж байгаа хүчин зүйлүүд дээр багсгах, бууруулах зорилгын ажлуудыг бол эрчимтэй төлөлдж байна. За мөн энэний хүрээнд ялангуяа хүүхдүүдтэйэр ихэнх хөвлөд байхад нь биднес бас энэ онцлох боломжийг онцлохны лабораториудыг бас нэмэгдүүлж байна. За мөн чадварыг сайжруулж байгаа. За үүний үндсэндээр биднес одоо удам зүүн лабораториудыг бас ингэ байгуулад байгаа маань одоо ялчгүй энэ хүүхдүүдийн эрт үед нь одоо энэ ямар нэгэн хөгжлийн бэрхшээлтэй байх сэргийлж энэ лабораториудыг бол чадварчулж нэмж байгаа маа. За хоёрт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөлтөд бид нэр бас эрүүл мэндийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бас хамтран уулзалтуудыг бол бас удаа дараа хийлээ. За мөн өчигдөр ерөнхий сайдтай бас энэ төлөөлөл маань уулзсан байгаа ард иргэдийн. За эхний ээлжинд бол өнөөдөр бид нэс дахин уулзалтыг хийж
эхний ээлжинд энэ ялангуяа уналт таталтын эсрэг имийг төрөөс 100% даадаг болохоор шийдвэрийг гаргалаа. За мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үзүүлдэг сэргээн засах хөгжлийн төв дээр бид нэрүүл мөндийн тусламж үйлчлэгээ үзүүлдэг юм цогц тусламж үйлчлэгээ үзүүлэх боломжийг бүрдүүлэх зорилгоор энэ хөрөнгө оруулалтуудыг хийж зарим тусгай зөвшөөрлөл эрүүл мөндийн даатгалын сангаас санхүүжих болцоог нь бүрдүүлэх чиглэлээр бас хэд хэдэн ажлуудыг хийсэн. За мөн ялангуяа тэр гадаадад эмчлэгдэх манай улсад бас хийж болох эмчилгээнүүдийг биднес бас өөрийн ордондоо гадны мэрэгжлтэнгуудыг урьж авчирж мөн өөрийн үндэсний багийг бэлдэх зорилгоор энэ гадны эмчилгээтэй бол холбогдож эхэлсэн. За энэ намар гэхэд бид нар ялангуяа энэ ирээдүйн томыг буюу энэ одоо мэдрэлийн язоорыг таслах эмчилгээг бол өөрийн улстай хийхээр болж байгаа. За мөн засгийн газар дээр мөн хүүхд хамгаал ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан юм хөгжлийн төвүүд за мөн дээрэс нь одоо шаардлагатай төсөв хөрөнгийг бол засгийн газрын хурал дээр эрх толооны хурал танилцуулж засгийн газраас шийдвэр гаргахаар нэм чиглэл үүргийг бас ерөнхий сайдаас авсан байгаа. За мөн химийн эмчилгээнд дээр ялангуяа энэ хүүхдийн хорт хавдрын химийн эмчилгээнд дээр биднес бас эрүүл мэндийн яамны зүгээс нэлээд томоохон бодлогыг барьж ажиллахаар болсон. За энэ хүрээнд одоо бид нар хүүхдийн хүн амын сангаас бас хөнгөлөлттэй үнээр ялангуяа бас олон улсад чанартай бас яг тийм одоо хоруу чанар багтай юмнуудыг оруулж ирэхин төлөө бид үсээс энэ шатраатай ажлуудыг эхлүүлээ явж байгаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Сайн Хөөгийн Ганбаатарын урилгаар нийслэлийн ерхий боловсролын 84-р сургуулийн 12-ын ёо ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За ингээ инх чаргал багштай төгсөх ангийн оюутан сурагчид та бүхэндээ багш сурагчид та бүхэндээ сурлагын өндөр амжилт хүсэж амьдралынхаа хаалгыг нээж их амжилт хөл татгаж байгаа юм хариуцлагатай цаг үедээ та бүхэн зөв шийдвэр гаргаж сурах чиглэлийг эрхэм болгож ирээдүйд ч баг гэрэлтэй байхыг хүсэж ирэе. За мөнхөөгийн өнчим гүшүүн тодруулж суй. За баярлалаа. Энэ 2020 онд эрүүл мэндийн даатгалын сангаас олгох хөнгөлтэй имийн жагсаалтад уналт таталтын имийг 50-70% хөнгөлтэйгээр бид оруулсан. Иргэцэн хувьд өнөөдөр ингээд Монгол Улсын ерөнхий сайд эрүүл мэндийн салбарынхан маань энэ ээж аавуудыг уулзаад тэгээд төрөөс 100% таталт уналт таталтын эсрэг имийг даахаар болсонд ээж хүний хувьд нэгэн бодлогын байнгын даргавд үнэхээр их баярлж байна. Тэгээд энэ асуудлуудаа цаг алдалгүй одоо тэр төрөөсөө дагаад шийдээд яваараа гэдгийг хэлье гэж бодож байна. За нөгөө талаасаа сайд бас тэр нэгэн бодлогын байнгын орооны хурал дээр хэлсэн энэ Оман хүзүүний болоод бас Монгол дэмжлэх боломжгүй гадаадад дэмжлүүлэх зайлшгүй шаардлагатай тийм нэн ховор хорт хавдрын өвчлөөр өвдсөн хүүхдүүдэд бас төрөөс бид одоо яаж хөнгөвчлөх дэмжлэх тусламж юу байна вэ гэдэг асуудлаар одоо 2023 оны улсын төсөв мөсөв хилцэх үед бид одоо хамтраад энэ асуудлыг бас нааштайгаар шийдэх талаар ажиллаж байгаа гэдгийг бас би дуулгачаа гэж бодож байна. Тэгээд ер нь бол иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө бид бол За хүндэт сурагч та бүхэндээ сурлагын өндөр амжилтыг хүсье. Сурах чиглэлийг эрхэм болгоод хандах зүг чинь өөрөө төгтөнө. Зүр сэтгэл чинь эрдмийн хэд захвас тарих оюун чинь хөгжлийн гал бадарна гэж хэлсэн. За одоо асуултанд хариулах. За үг хэллээ. Ням усрын учрал гэж юу?